Bye. За гэж гэж байна. Надад аймар гоё юм. Ийм гоё. Тэгээд гарлаа. Гарлаа, гарлаа, гарлаа. Хувцас өмсөж байна. Тэгээд одоо байна. Бага хоол идэж байхад нь тэрийг нь анзаарсан Брус уг нь самууртны талаар ярьж гэж бодсон юмсан гэж хүрхэндээ унгаачихдаг. Нөгөө баатар нь нэгэн уянгатай болохоор манай хүнийг дандаа урлуулдаг. Тэгээд л тоодоггүй юм байна лээ. За тэр ч яах вэ? Одоо Рэйвений нууцыг мэдье гэхэд нь бараг л тохиролцоод байгаа юм шүү. Чи ч бас нууцаа хэл гээд л. Энэ хэд чинь чөтгөрийн хааны дарахаас өмнө бараг нэг сар жирийн нэг цэргийг барахгүй зөндөө хожигдсон. Тех бүртээ доромжлуулж байгаа юм шиг бүрийн хийдэг байсан. Бас ойролцоогоо шөнийн иргэн эхэндээ баахан хүчтэй авдаг байсан ч сүүлдээ залгаад байхад нь азар тэр дийлэшгүй цэрэг нь өөрөө санал тавиад тэрийг нь бор үсшгүй л хийгээд болчихсон. Тийм болохоор баатар нь энэ хүмүүст тодорхой болчихсон юм байна. Ерөнхийдөө манай хүний болохоор. Сайн байцгаана уу? Намайг За гарцгаая. Бэч намаа. Бидний мэдсэн доо чай уурын 25 21. Лифтэд удъя. Байр дээр харуулхад яах вэ те? Лифтэд удчихлаа. Үй. Яасан. Баярлалаа. Дэлгүүр орно гэнэ. Гадаж нам уу? Тэр Юу саний явдаг юм бэ? Шигч өөрөө бич. Юу залгаж малгаж ярихгүй шээ. Гүүхэн мавайдаа гэж. Аймар гоё чи. Гоё. Нэг. Бабли өсөж байгаа. Баблиг аль нь хоноо? Аль нь хоо? Энэ гоё шүү. Нэг авчи, маа нэг авчи. Тэгээд айгүй гоё юм парараагүй. Энэ мэлтэд. 2300. Надад авч дөө. Чи надад авдаггүй юм уу? Энэ үү? Тэ. 2600. Би бол тоохгүй шүү дээ. Ядаргаас шүү дээ. Би дарамттай болно гэж байсан. Аа, гадаад одоо манай би чи надад гэсэн гэж ресторан гэж манай Йоо, бараг орж ирээд байсан. Аа. Тийм ба энэ халаацтай арай л. Оо, юу гэж байгаа юм? Чи яагаад энэ амгаад байсан юм? Модон жолмоор. Гэхдээ би гартаа утсаа орсон болохоор задлах гэж нэлээд жоох удлаа. Үгэл. Гэхдээ зарим үед чинь гэхдээ аймар олон байна. Аймар ч яах вэ? Дунд тэр нэг гоё тайр цаалмтай байна те. Яг вэ манай найз тэгэл царай зүсийг харуулахгүй яриа нь бол тэгэл хорог гэл тэгэл хөрс гэл. Одоо тэр одоо гоё газараа явна. Чи бол арай гайгүй тайлсан. Yes. Өчигдөр бол аймар хэцүү ш. Гэхдээ өвлийн ингэж бас хүйтэн байна хөө. Йоо. Яс очоод бол за орох газартаа хүрээд ирлээ. Би тэр хаашаа орох гэж байна гэж. Ороод үзье. Гоё. Эндээс авна. 5 51 дээр эндээс авъя. Эндээс авч. Манайх одоо сүүн зармаг гарч эхэлнэ шүү заяа. За. Тийм. Бүр төрөл төрлийн Итали зармаг гарна, сүүн зармаг гарна. Гоё. Найзуудтай бүр сайн зарлаа шүү заяа. За. Камер нэссэн шүү дээ үү. Холт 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 холт. Одоо бид хоёр эндээс авах гэж байна. Алийг авах вэ? Үдмийн ган тийм гоё. Ээ. Аа, энэ яг зарласан юм. Гоё. Исэлэн юм уу? Ямар Янз бүрийн харуул ирсэн байна уу? А? Ааруул ирсэн юм. Аль ааруул? Эндээс шүү дээ нэг. Ааруул биш, ааруулын хэлбэртэй байхгүй. Аа. Энэ энэ дээр бас гоё. Энийг энд хараал. Ийм гоё цэцгэн хэлбэртэй. Оо, ямар хөөрхөн. Эндээс Аня энэгээр хараад. Эндээс хэдийг авах юм? Хоёрыг хоёр. За. Эндээс авах уу? Аха. Алсагч дөрвийг авч. Өөр юу авах вэ? Зэ. Ийм бас аваа ирсэн үү? Энэ хөөрхөн. Эндээс энэ дөрвийг хоёр хоёр зөрлөсөн. А яасан юм? Аха. Энэ таван шүү. Коланууд төрөл төрлөөр ногоон, Sprite. Энэ мөстэй уул байна. Шинэ шинэ юм ирсэн тий. За. Энэ өөр юм болсон шүү байна. Оо шал өөр. Хэдий Энэс. Энэс. Энэ нь болохоор ийм бөөрөнхий төрөл нь. Бөөрөнхийг авчих юм уу? Бөөрөнхий авах уу? Бөөрөнхийг нь авах. Гэхдээ адилхан л амттай л да. Би нөгөө нэг уг нь Тэгвэл авах уу? За. Одоо Боллоо. Чи ирлээ арай л шүү.. Энэ асах хэрэг болохоор хэд юм аа миний нэлээд л явсан. 8600. Баг хэрэг яваад долооноо. Гэхдээ энэ нь хоёулаа яг Баярлалаа. 3 600 8 Ой андаа яг байж 11 500. Энэ чихээ 11 500 9500 шойлоод одоо. Байж тээ тий. Би очиж хөөрхөн хаягдаад хаялгүй лээ. Би барьсан өөрөө цэцнэ. Оо, каналтай. Хин хошин мошин. Чаш ич хөө юу. Аяд чи өөрөө бид. Яг наад чи чаналах энүүгээр ингээд Хөөрхөн. Хөөрхөн. Би хаягдчих гэнэ үү? Манай харин үгүй. Би жижиг наана зогсожээ. Зээ. Чи зам ямар хөөрхөн. Тийм үү? Чи харагдах гээд байгаа байхгүй юу? Их юм авлаа. За энэ хүргээд бичлэгээ дуусгая. Миний утасны цэнэг ч гэсэн дуусч байна. За тэгээд баяртай. Оо байж энийг ядаж оноо өгье штэ. Тэр энийг штэ гэрт ороод тэгээд бичлэгээ энэнийхээ юу тусад нь оруулчих. Тэгэхгүй бол одоо эндийг ингээ хавсаргаад тийж болж байгаа бас л тийм. За тэгээд гэрт ч уулзъя. Би тэр бичлэг нэлээ удаж орох хаа айгүй бол гэрт чинь нэлээ одоо би чинь нэлээ явна. Тэгээд за бай.